Point podcast-ийн шинэ 7 хоногийн дугаарыг эхлэхэд бэлэн болсон байна. Энэ улирлын 10 дахь дугаар та бүхэнд Дэлэй хотоосод Сан Францискогоос ялалт хүрэхэд бэлэн боллоо. Game Point podcast-ийн бүтэн улирлаар хамтран ажиллаж байгаа манай юунд тэтгэжүүлэх үе мөчний шингэн доктор Joint Moment Колкозомыг та бүхэндээ дахин танилцуулъя. Цогц найрлага бүхий өвдөгний үе мөчний шингэн доктор шингэн бэлтгэлийг ямар хүмүүс хэрэглэх вэ гэхээр спортоор хичээлж байгаа. За тэгээ суугаа ажил эрхэлдэг. Дээрэс нь өвдөгний үе гэмтсэн хүмүүст илүү их зөвлөх болов гэж би бодоод байна. Би өөрөө жишээ нь хувьдаа энэ бэлтгэлийг 2 билүү 3-ыг бүтэн савыг ууцсан. Манай ээж ихэд бас нэг 2 билүү 3 бүтэн савыг уусан. Тэгэхээр үнэхээр тэр өвдөгний үе мөч өвдөг гэдэг чинь хүний тулгуур хамгийн тэр чухал хэсэг учраас тэрэнд хүчтэй байх нь өөрөө нэмэлт бэлтгэл хэрэглэхээс бас их хамаардаг шүү гэдгийг тэр ялангуяа өвдөгний хагалгаанд орцсон над чиг хүний хувьд энэ бол одоо туулаад өнгөрцөн зүйл учраас би хамгийн сайн өөрхөн бид нар туршиж үзсэн хамгийн сайн бүтээгдэхүүнийг та бүхэнд санал болгож байгаа юм шүү. Ингээд Game Point podcast-ийн хамгийн маргаа мэтгэлцэн хамгийн хүзэлтэд дугаарч болохыг ч үгүйсэх аргаалга тэр дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд од хоёлаа өнөөдрийн одоо сенсацтай сэдвээс яриагаа эхлүүлье. Цогц найрлага бүхий үе мөчний шингэн доктор. Үе мөчний өрөвсөл, өвдөлттэй бэртэл гэмтэлтэй, спортоор хичээлдэг, ахмад настан, суугаа ажил хийдэг бүх хүмүүст тохиромжтой. Энэхүү бэлтгэл нь өрөвсөл болон өвдөлтийг намдааж, эдгэрэлтийг түргэсгэж, үений шингэнийг нөгснөөр үе мөчний хэвийн үйл ажиллагааг дэмжинэ. Үе мөчний шингэн доктор. Өнөөдөр Америк нэгдсэн улсын шинэ 7 хоногийн эхний өдөр. Тэгээ эхний өдөр NBA-гийн талбайд маш олон сюрприз үр дүн гарлаа. Тэр болон сюрприз үр дүн за Denver Nuggets-ыг Dallas Mavericks хоцсон ч гэдэг юм уу те. Бусад тоглолт сюрприз тоглолтуудын үр дүн өнөөдөр ярина. Гэхдээ сюрприз биш тоглолтын үр дүн гэвэл ямар тоглолтын үр дүн байсан бодож байна вэ? Miami Heat Clippers-ыг хоцдог бол бет тавьсан бол тэрэн дээр тавиал тэгэл авах байлаа. Үгүй тэр Miami Los Angeles Clippers баг сүүлийн 15 тоглолтод ердөө 2 хожиж 13 хожигдсан байгаа. Бүр Kawhi James Harden 2 тоглоод хоёулаа нийлээд хожиж чадахгүй байгаа. Тэд өнөөдөр Miami Heat-ийн талбай дээр зочиж тоглосон байхгүй юу? Тэгээ хамгийн аимшигтай нь 2 дугаар үед 32 гэдэг run-ыг Miami Heat-ийг хийлгсэн. Нэгсэндээ 2 оноо аваад 30 оноо өрсөлдөгч багтаа алдна гэдэг бол Clippers багийн энэ үйлрлийг зүгээр л ямар хэмжээнд байгааг илэрхийлсэн. Тэгээ улмаар 3 дугаар үе эхлээд удаагүй байхад 3 дугаар үеийн баг их шууд эхлээд тайрлуу дасгалжуулагч гарааныхныгаа шууд татсан. Яг гэвэл тэр тоглолтын үр дүн тодорхой болцсон учраас би дахиад асууя одоо энэ Clippers-д яг юу нь болохоо байж байгаа. Энэ асуултыг дахиад асууя даа одоо. Энэ нас гэдэг байхгүй. Гүг араа наснаас гадна түрүү жилийн баг дээр юу нэмсэн гэхээр Bradley Beal-ийг нэмсэн, Chris Paul-ыг нэмсэн, Brook Lopez-ийг нэмсэн. Хамгийн гол 3 хүн шүү дээ. Тэнгүүт нэг нь ташаага гимтэйгээд одоо энэ сизон тоглохоо болчлоо. Нэг нь бүр ингээд юу зодог тайлна гэдэг одоо нөө бай парих чинь нөө farewell tour хийгээд эхэлчлээ. Тэгээ Brook Lopez-д үнэхээр талбай дээр ямарч тус болохоос илүү баг усуулж байгаа нь их биш шүү дээ. Ерөөсө тоглолтод таарахгүй байна. Тэгээ угаасаа Brook Lopez-ийн нас ч гэсэн ингэж явцсан болохоор ерөөсө тийм impactful тоглогч байх одоо цаг нь бол өнгөрцөн болоод гэж бодож байна. Тэгээ түрүү жилийн амжилт нь юунаас ихтэй байсан бэ гэхээр мэдээж defense-ээс тэгээд тэр defense бол энэ жил бол бүр огт байхгүй болчихлоо л доо. Харин би гайхаад байгаа байхгүй. За Norman Powell-ыг чи болох Norman Powell-ыг явцсан Norman Powell-ыг алдсан амар нөлөөтэй. Энэ бас нөгөө нэг амжилтын тодорхой хувь хэсэгт одоо оролцоотой гэдэг нь ялч батлагдж байна тийм үү. Norman Powell-ыг авсан Miami Heat-д гэлзаад байна. Norman Powell-ыг алдсан Clippers-д ингэж сүрээд байна. Тэгээд сая бас Kawhi Leonard нэг өмнөх хожигдлын дараа нэг сонь зүйл хэлсэн байсан шүү дээ. Бид нар өшөө илүү их ур чадвар хэрэгтэй байна гэдэг. Сэтгүүлч бүр асуугаад чи сая өшөө илүү их ур чадвар хэрэгтэй байна гэж хэлсэн үг гэсэн чи яг тэрийг давтаж хэлж ирсэн шүү дээ. Энэ Kawhi Leonard-ийн бий болно шүү дээ хувьдаа. Kawhi Leonard-ийн хэлж байгаа өшөө илүү их ур чадвар бидэнд хэрэгтэй байна гэдэгт бол санал нийлэхгүй байгаа. Хувьдаа. Тэгэхдээ сэлгийг нэгэд харсан чинь
Үнэхээр чиний сая хэлсэн Bradley Beal байхгүй, Chris Paul одоо ингээд нөгөө үдэлтийн үлрэлээ эхлүүлсэн, Brook Lopez тусалж чадахгүй бол сэлгэнээс нь тусалах хүн яг үндэ өөр байхгүй юм байна. Clippers сэлгээгүй болцсон юм байна. Сэлгэний тим Clippers-ийн сэлгэж нэг орж ирээд ингээд хүч сэлбдэг шүү дээ. Тийм сэлгээ байхгүй болцсон юм байна. Тэр бол бас яг үнний ортой юм байлээ шүү. Kawhi-гийн тэр хилдэг. Одоо сэлгэнээс одоо ганц гарч иж байгаа хүн хий баг Никлас Батум Богданович баг тоглохгүй гоос тээ. Тэгэхээр яг сэлгэний гэхээр одоо энэ хоёр хүн л шүү дээ. Бусд нь ингээд залуу тоглогч нар байна. Тэгээд тэр залуу тоглогч нар бол яг ингээд Clippers тус болохоор тийм залуу тоглогч нар биш л байна л да. Тэгээд гөө ер нь биш тээ. Kawhi яг одоо өшөө одоо талент нэхэх одоо өшөө ур чадвар нэхэх тоглогч яг мөн үү одоо өнөөдөр өөрөө штэ те одоо 2019 онд Clippers-т ирснээс хойш баг 50-аас их хувьд нь тоглоогүй. Тэг өөрөө багт ингээд нэмэр болохгүй байж яг одоо энэ хүн ингээд бидэрт ингээд өшөө ингээд тоглодог хүмүүс хэрэгтэй байна гэж хэлэх чинь надад бол зохисгүй юм шиг санаж. Тэгээ нөгөө талаар ингэсэн мэсэн шүү дээ. Тайлууд гэсэн мэсэн шүү дээ. Нэг одоо хүн одоо 50 саяын хүн байхгүй болоод тэгээ дараагийнх нь тоглогч ихээр нөгөөх нь $400,000 тоглогч ихээр ерөөсөө тийм нөхөх ямарч боломж байхгүй байна гэдэг чинь яг зөв шүү дээ. Ер нь бол өөрөө энэ одоо юу гэдэг цалингийн зэснээ 30-аас дээш хувийг авчаад байхгүй болчаа. Тэгээ дараагийнхаа хүнийг тоглохыг хүсээд ийн гэдэг чинь энэ чинь шал утгагүй гоц тээ. Би яг тэр Tyronn Lue-ийн тэр үгийг харчаад нөгөө нэг aspiration-тай холбоотой асуудал нь Clippers-ийн хувьцлах хөрөг бодоо олгосон юм байна да гэдэг дүгнэлтэнд бол өөрөөх нь тэр хувийн таамагт бол 100% итгэсэн. Хараа Clippers өнгөрсөн жил Kawhi-г хожиж исэн байхгүй юу? Орон Паулгүй ч хожиж исэн. Тэд юугаар хоцсон бэхээр хамгаалтаар хожиж исэн байхгүй юу? Тэр хамгаалт Terrence Mann-с хамгаалалтай байсан нөгөө no тэд багаараа хамгаалсан байхгүй. Тэр хамгаалтыг авчирсан тасгалжуулагч Van Gundy одоо хүртэл багт байгаа шүү дээ. Тэгээд юу нь болохоо байсан гэхээр хувцлах хөрөндөө тэд болохоо байсан уу гэж нэгдүгээр хардах үндэслэл надад байгаад байгаа. Тэрийг ч сая Tyronn Lue-гийн үг баталсан болов гэж бодож байна. Хоёрдугаар Tyronn Lue-гийн талаар нөгөө энэ aspiration-тай холбоотой ингээд зунжангаар нийтлэл гарлаа шүү дээ. Тэрэн дээр би бүр нэг нийтлэлийг товчлоод оруулаад баг бүтэн өөр юм бичсэн санагдаад байна. Тэрэн дээр юу гэхээр Kawhi Leonard-ийн аав Uncle Dennis Robertson ингээд Kawhi бэлтгэлээ хийжсэн чинь нэг жишээ ярьж байгаа би зөө. Kawhi ингээд бэлтгэлээ хийжсэн чинь би өмнө дугаар дээр ярьлаагүй л одоо санахгүй. Тэгээ Dennis Robertson нөгөө талд нь ингээд зогсож исэн гэж байна. Тэгээ хэвлийнхэн орж ирээд Tyronn Lue-гээс яриа авах гэжсэн чинь хой гар гэсэн гэж байгаа байхгүй. Чи боддоо багийн ерөнхий дасгалжуулагч хүн. Хэвлийнхэн тоглолтын өмнө ярилцлага өгөх гэж байгаад багт ямар ч хамаарлаггүй хүн зүгээр Kawhi-гийн авг ах нь хой гар гэдэг чи одоо юу гэж байна. Тэгээд Kawhi-гийн талаар ингээд бүр нөө Clippers-ийн ажилтнууд нь ярихаас хүртэл айдаг гэж байгаа байхгүй яа. Тэгэхээр Uncle Dennis нь шууд ингээд захирал руу нь яваад орчдөг ч юм уу, уц зогчдөг ч юм уу, хин рүү ингээд ярьчдаг. Тэгэд ийм асуудлаас болоод угаасаа тасгалжуулагч нар Doc Rivers хүртэл санаж байна. Kawhi Leonard өнөөдөр тоглохгүй гэж хэлээд Doc Rivers чинь багаад хоргуулад дараагийн удаа сэтгүүлчт нь өнөөдөр Kawhi тоглох юм гэж би энэ яг асуултанд хариулахаас одоо хэлээ. Тийм, хаширж шүү гэд хэлсэн байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бүхэн одоо ил гарч ирж байгаа юм болов. Тэгээ өнөөдөр NBA Today нэвтрүүлэг дээр алдрын техник шүү Mark Spears, Ramona Shelburne, Jorge нөгөө George хэмбэлээ Sedano бид нар ярьж байгаа. Тэгээ George Sedano бол яг чиний хэлдэг хэлжлээ. Энэ баг өнгөрсөн жил хөгшин байсан, энэ жил тэрнээсээ илүү хөгшин болсон гэдэг байгаа байхгүй. Нэгдүгürt үнний ортой, хоёрдугаарт энэ баг одоо угаасаа хараа удирлын өмнө би зүгээр ингэж штэ. Би өнгөрсөн жилийн хамгаалтыг байгаа гэж бодоод дээрэс нь Kawhi Leonard удирлын өмнөх формыг харчаад James Harden энэ удирал бүр статистикээр галзуу эхлүүлж байгаа тэгээ нөгөө хамгаалтыг байгаа гэж бодоод John Collins, Bogdanovic, bla bla, Brook Lopez, Chris Paul. Гэхдээ энэ бүгдийг чи ингэ бодохоор ямар ч хүн Clippers-ийн үлрэлд амжилттай тоглоно гэж хүлээх байхгүй. Би бүр номер 2 гэж зарласан байсан шүү бүсийг. Тэгээ ийм зүйл болчиход хахад одоо энэ баг дээр тасгалжуулагчийг халаад ч юм уу Kawhi-гийн уулд мэдгүй солилцоо гэж ч юм уу аврах
л харагдаж байна. Гэхдээ хамгийн эхлээд хоёрын луу халагдах болоо гэж бодож байна. Гэхдээ Clippers-ийн задрал одоо эхлэх болох ёстой болж байгаа юм болоо л гэж бодож байна. Одоо л задлахгүй бол угаасаа энэ чинь нөгөө дараа жил одоо цалингийн засыг харна шүү дээ. Цалингийн засыг харангуут байна шүү дээ тий. Угаасаа дараа жилээс ерөөсө сулраад ирж байгаа байхгүй хов осон болоод ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ жилийг өнгөрөөгөл дараа жил угаасаа энэ баг нь бутрах нь бол тодорхой болсон байна л да. Гэхдээ гол нь хизээ солих вэ гэдэг чинь л асуулт байна шүү дээ. Хардаа Kawhi Leonard ирэх жил 50 саятай. 50 сая. Ирэх жилийн 50 сая дээр нь солих уу? Одоо энэ жилийн 50 сая дээр нь солих уу гэдэг л асуулт байна. Одоо энэ ч солилыг гэх юм бол ерөөсөө ганц одоо үн төрөх эргүүлээд одоо аасет авч болох нь Kawhi Leonard байна. Үндэ. Тэгээ James Harden одоо ийш тийш яваад одоо хэрэг юм болох уу гэдэг. Тэгэхгүй миний бодлоор бол James Harden авах баг байгаа юу? NBA-д. Би бол энэ үйлрлийн Harden-ыг бол тийм багаар үнэлмэргүй. Би Kawhi Leonard-ыг Brooklyn Nets авдаг юм бол өөрөө яг ямар баг авах юм бэ? Kawhi Leonard-ыг тийм амжилт харж байгаа баг л авахгүй хаа. Яагаад гэх юм бол тэр чинь хувцлах хөрөөний зүгээр асуудал өөрөө дагаж ирж шин. Асуудлаас гадна өөрөө тоглохгүй шүү дээ. Одоо 82 тоглолтын баг 40-т нь тоглоод байгаа юм. 40 баг хөрөхгүйд нь тоглоод байна шүү дээ. Тэгээ ингээ плей-офф эхлэхээр байхгүй гэдэг чинь айгу асуудалтай байгаа байхгүй. Одоо ингээ тэгэхээр Clippers авах гэж байгаа баг гэх юм бол айгүй том риск авах болчиход байна л да. Риск би баг риск гэж хэлэхгүй наадах чинь тэр чигээр шууд буруу юм авах гэдэг байхгүй. Авах гэж байгаа баг. Тэгэхээр би бол хувьдаа Harden-ыг авна. Хэрвээ чи надад чинь Clippers-ийн менежер Lawrence Frank гэж байгаа чи за надад Harden, Kawhi Leonard гэх юм бол за Kawhi-га та хэд өөртөө тэгээд наа шингээгээд уучрах нь болоод дуусгаж байгаа. Би Harden-д ч илүү уучрах болчиход байгаа. Тэгээд Clippers бид нар яг ямар багийн талаар яриад байгаа гэхээр NBA-д 30 баг байдаг. Энэ бол ихний тоглолтоос эхлээд хамгаалтын рейтинг, давталгааны рейтинг гарч эхэлдэг. Яг одоогийн байдлаар Los Angeles Clippers баг 20 тоглолт хийчихэд байгаа. 21 тоглолт хийчихэд байгаа тийм. Өнөөдрийнхнийг оролцуулаад. За 20 тоглолтын дараах байдлаар хамгаалтынхаа рейтинг, давталгааныхаа рейтингээр 21-р байранд, хамгаалтынхаа рейтингээр 25-р байранд явж байгаа. Тэгэхээр одоо би энэ графикийг харуулъя. Тэгэхээр бид айгу ойлгомжтой. Бүр дунджаас доогуур багийн талаар яриад байгаа байхгүй. Clippers гэдэг гой нэртэй л болохоос ш. Одоо энэ юун дээр харагдаж байгаа үстэй тий. Clippers яг энэ доор байгаа. Яг голд тэгээ бүр доор байгаа. Defensive efficiency ингэ дэш явж байгаа. Offense нь баруун тал руу явж байгаа тий. Тэгэхэд offense яг голд гэхдээ defense бүр тэр хойно байгаа үстэй. Энэ чинь defense нь түрүүний үйлрэл чинь баг энэ дээр одоо Timberwolves-аас баг дээр явж исэн баг واخгүй юу. За offense байдаг юм ахэд. Тэгээ одоо яг энэ бүр ингээ хойно. Ойрхон ямар багууд вэ гэхээр Utah Jazz, Charlotte Hornets, Kings, Portland тий. Brooklyn Nets. Ийм л баг болцсон байна. Sorry. Тэгэхээр би нэг асуулт байна одоо. Одоо бид нар ингээл Лукагийн трейд бол 100-ны баг тий. Одоо юу гэдэг 100 баг түүхэн байхгүй хамгийн worst trade гэдэг шүү. Paul George-ийн хийсэн трейд байж тээ тий. Одоо хүртэл яв дуусаагүй. Хэрвээ энэ жил биш тээ тий. Яг энэ байдлаараа Clippers унаадах юм болно шүү дээ тий. OKC одоо яг одоогийн байдлаар рекордыг ингээ харах юм болно шүү дээ тий. 5-аар өгөх гэдэг байхгүй. Эхний 5 шүү дээ. Эхний 5 руу унтсан байгаа байхгүй. Clippers 5-аар OKC ирэх одоо яаж яхад ирэх юу шин драфтын анги чинь бүр амар зузаан анги орж ирэх гээд байна ш. Тэгээд тэр дотор эхний 5-аар сонгоно. Гэхдээ ер нь эхний 10 дотор 13 дотор сонгоно гэдэг чинь бүр амар байна. Биш наа чи OKC эхний 14 дотор 3 сонгох гээд шин. 14 дотор харин тий. Utah-гийн эрхийг, Philadelphia-гийн эрхийг. Тэгээ миний асуух гэж байгаа асуулт. Одоо энэ Paul George-ийн трейд Luka трейдийн хоёрыг харьцуулах юм бол Paul George-ийн трейд бүр харьцангуй амар трейд болсон байгаа. NBA-гийн багийн
одоо NBA-гийн зарим багийнхан бүр ингээд паникнд орж ийн гинэ. Юу вэ? Одоо хүртэл нөгөө Пол Жоржийн гэрээ чинь трейд чинь ингээд яваад Clippers-ийн эрхийг August явж дуусаагүй байгаа мó гэж сая хүртэл ярьсан гэж байгаа байхгүй. Тэгээд ардаа энэ SGA, Danilo Gallinari, Jalen Williams, Finale MVP, All NBA, All-Star тоглогч, Jaime Jaquez Jr, Dylan Jones ёо 2025 оны 1-р тойрог ирэх 2026 оны 1-р тойрог ирэх ёо толгойд. Одоо 26. Одоо ингээд дараа жилийн 1-р тойрог ирэхэд ингээд дуусчих واخ. Тэгэхээр угаасаа Пол Жоржийг авсан, Kawhi Leonard-ыг авсан тэр 2019 оны одоо тэр одоо сайн тэгээд бас трейд бол энэ тэр чигээр фейл гэж миний хувьд дүнмээр. Тэгээд NBA-гийн түүхэнд одоо юу гэдэг тухайд бодоогүй л ах л та. Гэхдээ үр дүн хамгийн том фейл гэсэн юм шиг санагдчих. Өнөө хамгийн том фейл гэрэн. Чи санаж байна уу? 2019 онд Patrick Beverley, Paul George, Kawhi Leonard хоёрыг авчаад Warriors-тэй тоглохдоо Steph рүү өнгөрсөн 5 жил чиний өгсөн дараагийн 5 жил минийх болно гэж хэлжсэн шүү дээ. Тэр 5 жил нь сая дууссан байхгүй энэ жилээр. Тэгээ одоо Patrick Beverley ажилгүй Steph одоо хүртэл тоглож байгааг бодоход тэр 5 өнгөрсөн 5 жил Warriors нэг аврагсан Clippers нэг удаа бүсийн финал шалгарсныг бодоход Beverley-гийн хэлсэн шиг зүйлээ болоогүй юм шиг байна тий. Beverley бараг ажилгүй болоо 5 жил болж байна. Тэгээд тэгсэн чи Steph тэр амар гоё хариу өгчсэн. Чи 30 гарцсан биз дээ гэдэг. Уусаа Beverley тэрэн дээр утгагүй юм ярьсан л да. За Clippers-ийн тухай нь яриа яах вэ? Clippers-ийг хоцсон Miami Heat-ийн талаар хоёлаа яриа. Энэ баг биш үү? Яг одоогоор хүснэгтийнхээ 3 дугаар байранд буюу нөгөө нэг магтаацсан Detroit Pistons, New York Knicks хоёрыг чи ард Toronto Raptors-ийн урд ороод ирлээ. Өнөөдөр хоцсноор 14-7 гэдэг амжилттай Miami Heat яг одоогийн байдлаар 66% амжилттай явж байна. 66% амжилттай. Энэ 66% амжилтанд багийн номер 1 гэж тодорхойлох уу, номер 2 гэж тодорхойлох уу би яг үндэ хэлж мэдэхгүй байна. Tyler Hero байгаагүй. Бид нэр Eric Spoelstra-г мэднэ л дээ. Сайн гэдгийг мэднэ л дээ. Тэгээд Eric Spoelstra-гийн удирдлагын доор 2 хөлтэй хогмоо толгойтой хинч байсан ингээд сайн тоглолтыг мэднэ. Eric Spoelstra-гаас өөр сайн тоглож байгаад өөр багуудад очихоор тоглогч нар яаж миардгийг бид нар бас мэднэ. Гэхдээ энэ жил яг юу н өөр байчаад Eric Spoelstra юм гахалтай амжилт үзүүлээд тэгэхээр Miami Heat-ийг бид нар одоо ярьж эхлэх цаг болсон ба шүү дээ. Тийм. Үүсэд бүсийнхээ гурт явж байгаа шүү дээ. Тэгээд хоцсон хожлууд амар чанартай очлоод байгаа байхгүй. Ер нь Miami Heat-ийг NBA дотор ярьж байгаа юм болохоор ерөөсөө цоошин системийг NBA-д оруулж ирж байгаа. Тэр бол яалтчгүй Eric Spoelstra-гийн одоо нэг хийдэг одоо жил болгоно бидний сюрприз өрдөг нэг юм байдаг шүү дээ. Eric Spoelstra яг тэр нь одоо ингээл нөлөөлчлээ гэж ярьж ин л да. Тэгээд энэ баг ерөөсөө motion offense гэдэг зүйлийг бол яг баг төгс харуулж байгаа баг. Нэгт хоёрт одоо уламжлалт сагсан бөмбөгч ер нь бол pick and roll эхэлж явдаг штэ. Pick and roll-оор авж байгаа оноогоор хамгийн доор байгаа. Түүхэнд штэ NBA-гийн түүхэнд хамгийн бага оноог авж байгаа тийм тоглолт. Тэгээд дандаа ер нь бол ихэвчлэн 1-on-1 ер нь л бөмбөгөө тойруулж байгаа л 1-on-1 тоглоод байгаа байхгүй. Тэгээд тэр нь айгүй их одоо NBA-д бол зүгээр нэг хүмүүсийн нэг нүдэг орой дээр нь гаргуулж байгаа тийм систем байгаа байхгүй. Тэгэхээр тэрүүгээр их явж байна. Тэгээд Eric Spoelstra-г одоо магтахаас өөр яах вэ? Иймэрхүү одоо ингээд системний өөрчлөлтийг байна шүү дээ, тий. Одоо нэг баг байж байгаа дараа жил нь шал ондоо баг системтэй баг болж орж ирэхдээ ер нь бол ихэвчлэн тасалжуулагчаас хэлсэн байдаг шүү дээ. Тасалжуулагчаас шинэ ондоо шинэ хүн орж ирээ, шинэ юу одоо юу гэдэг систем суулгадаг. Тэгэхэд Eric Spoelstra NBA-д шүү дээ, тий. Хамгийн удаан нэг багтаа тасалжуулагч байгаа. Одоо бусад нийт 30 багийн тасалжуулагчийг харах юм бол. Энд харагдаж байна уу? 2008 оноос эхэлсэн. Тий, 2008 оноос эхэлсэн байгаач. Тэгээд эн чинь нөгөө LeBron Wade-с эхлээл явж байгаа шүү дээ. LeBron Wade дээр тоглож байсан сагсан бөмбөг LeBron-ыг яваад өнгөт өөрчлөгдсөн тийм үү. Тэгээд Butler-тэй тоглож байсан сагсан бөмбөг өөрчлөгдсөн. Butler-ыг явангууд одоо ингээд цоош нэр
цаашин систем суулгаад ингээд хожоод нь штэ. Тэгэхээр энэ хүнийг одоо гайхалтай гэж магтахаас арга алга. Тэгээд Эмбед бол ийм тасалжуулагч өөр үнэхээр алга гэж хэлэхэд баг болно доо. Тэгээд pick and roll явахгүй ингээд ийм зүйлээр тэгээд Hero Adebayo энэ ингээд тоглож ийн гэхээр чинь миний бодлоор шүү дээ те. Энэ багт угаасаа тийм өндөр амбицтай одоо боол одоо бөмбөг айгу удаа эзэмшдэг тийм тоглогч нар алга. Тэгээд энэ залуучууд бүгдээрээ энэ системийг одоо ингээ байн хийн гэдэг чинь одоо энд ингээ тохиролцоод ингээ тоглож ийн гэдэг чинь бас гайхалтай байхгүй. Нөгөө хитинг culture гэдэг нь яг нэг дээрээсээ одоо толгойтой бус нь ингээ тэрийгэ толгоогоо дагдаг нэг тийм culture байдаг штэ. Тэр нь яг тэр утгаараа ажилладаг байхгүй. Яг ийм зүйлийг Memphis-т ашиглах гад тэр нэг том толгойтой хүн тасалжуулагчаасаа илүү гарчаа тэгээ чадахгүй байгаа даа штэ. Би ингээ pick and roll тоглох хэрэгтэй гэдэг. Тийм. Тэнгүүд яг эсэргээрээ энэ чи Miami-д яг тэр системд бүр ажилладаг байхгүй. Тэнгүүд энд тийм өндөр амбицтай тоглогч нар алга энэ залуу тоглогч нар багийнхан төлөө бүгдээрээ яг тасалжуулагчийн асуусан бүгднийг хийж ийн гэдэг чинь айгуу гоё юм бод байхгүй. Тийм учраас нөгөө нэг өндөр амбицтай тоглогч нарыг угаасаа ч Patrick ингээд явуулцдаг шүү дээ. За чи бол өстой том юм байна. Чи мундаг юм байна. Чи өөр газар гоё байгаарай. Чи өөр газар гоё байгаарай гэдэг. Тэгээд Miami довтлохын тийм нэлт би энэ үлрэлд бүр ингээд дараа сая Tyler Hero ирэхээс өмнө Jaime Jaquez Jr. багийнхаа номер 1 болцсон байсан ш довтлохооны. Тэгэд би гайхацсан байхгүй юм. Бараг нэг 8 секунд дээр л Miami довтлчаад байна. Самбарс бөмбөг аваад Jaime Jaquez тэгвэл нөгөөх нь авчаал заслуун чахгүй ингээл дайрж ороод өөрөөр хөрөжүүлээд ороод эсвэл гаргаал задлал ингээл бөмбөг нь ингээл шилжил. Тэгээд Жек чиний эдгээр нөгөө баймаад боёо заслаамаас тэгээд дараа энэ үйлрэл Miami Heat-ийн бас нэг хийсэн өөрчлөлт нь Miami-д хамгаалтаараа 2 дугаар байранд ороод ирсэн. Хамгаалтын рейтингээр 2 дугаар байранд ороод ирсэн. Яг одоо ялж байгаа багуудын хамгаалт нь ялаад байна. Oklahoma City нэгт байгаа Miami-д 2 дугаар байранд. Miami-д яаж 2 дугаар байранд хамгаалтаар орсон гэж. За Andrew Wiggins-ийг магтмаар байна. Гэхдээ Andrew Wiggins маш олон тоглолтод бас тоглоог. Тэнгүүд хин Jaime Jaquez сайн мэдээж гэхдээ Jaime Jaquez ч гэсэн сая өмнөх тоглолтыг үндсэн юу лээ гимцэн тэгэд өнөөдөр ингэж шинэ маш муу тоглосон гэтэл ялаад байна. Юу энэ багийг өөрчилсөн мэхээр төвийн тоглогч Kelly Ware-ийг төвдөө гаргаад Bam Adebayo 4 номер дээр тоглуулад эхэлсэн баггүй. Тэгээд Bam Adebayo 4 номер дээр тоглуулад эхэлчихэр чинь төвийн тоглогчд нь 2 самбарын тоглогч тоглоод ирэхэд чинь бодогтой талбар руу орох Miami-д маш амаргүй болчихж байгаа. Тэгтээ довтлохоон дээр яах вэ гэхээр Bam Adebayo ч тэгж 3 шиддэг тоглож байгаагүй шүү дээ. Тэгсэн чинь энэ үлрэлт Bam Adebayo 3-аас маш сайн шидэж байгаа. 3-аас бүр магтмаар сайн шидэж байгаа. Довтлохоон дээр өөргөө өөрчилсөн байхгүй. Тэгээд энийг NBA-ийн экспертүүд юу гэж онцлоод байгаа гэхээр бүр саяхан нэг харж ирсэн юм а бичиж оруулсан байсан. NBA-д орж ирж байгаа тоглогч нар бүхэл карьерийн турш ингээд нэг тоглолтын арга барилаараа явсаар байгаа дуустдаг тоглогч нар олон байдаг. Brook Lopez бол яг эсрэг жишээ шүү дээ. Brook Lopez бол огт 3 шиддэггүй төв байжгаад жинхэнэ 3 шиддэг төв болоод өөрчилсөн. Гэхдээ энийг ингээд маш урт хугацаанд хийсэн байхгүй. Тэгсэн чинь Bam Adebayoгийн хувьд өнгөрсөн үйлрэлт ихэд тэгж 3 шиддэггүй байжснаа. Энэ үйлрэлт тэгж 3-аас маш өндөр өвтө шиддэг болоо ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр энийг юу харуулж байгаа нөхөр Eric Spoelstra эргчил юу хийх гэж байгаагаа хэлсэн байна Bam Adebayoд. Тэрэндэн зориулж Bam Adebayo өөрийгөө 4 номер юм байлсан. Зунжинга бэлдсэн байна. Нөгөө нэг Bam Adebayo ч одоо багийн номер 1 гэж бодъё л да. Тэгэхэд Ja Morant тентгүй би ингэж тоглохгүй гэд байж байгаас тэгэхэд Bam Adebayo тасгалжуулагчийн хийснийг аваад өөрийгөө тэрэнд бэлдсэн байхгүй. Энэ дээр л нөгөө Miami Heat culture-ийн гол ялгаа яг үндэ сая чиний хэлдгээр гарч ийн. Дээрс нь Norm Powell-ыг авдаг нь Devin Mitchell-ыг авдаг нь үнэхээр оновчтой шийдэл байсан юм байна гэж хувьдаа хэлмээр байна. Тийм. Тэгээд уусаагүй дефенс ялдаг нь тэгэл тодорхой байх шүү дээ. Энд чинь дефенсээр 2-т явж байгаа баг тэгэл тэр дээгүүр явчих хэвээр. Тэгээд offensive rating нь 14 мөртлөө pacer нэгт. Хамгийн хурдан сагсан бөмбөг болоод шүү дээ. 8 секунд Phoenix Suns нэг 8 секундэд яваад байдаг гэсэн шүү дээ. Phoenix Suns-ын сагсан бөмбөгийг санагдуулсан л тоглолт гараад илээ би энэ бүр гайхаад заслан хүлээхгүй. Тэгээ pacer нэгт гэдэг нь
болохоор одоо тийш айгүй олон тоглолт байна шүү дээ. Тэгээд нэг тоглолтод авж байгаа оноогоороо бас 2 тавьж байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа энд offense-ийн 14-т явж байгаа ч гэсэн энэ хоёр үзүүлэлтэн дээгүүр гэхээр энэ чинь ашигтай efficiency айгүй өндөр байгаа байхгүй тий. Тэгэхээр угаасаа бүр Eric Spoelstra гэдэг одоо дасгалжуулагч одоо магтаад одоо магтах үг одоо дуусгарлаа шүү дээ. Тэгээд Eric Spoelstra ч 2008 оноос л ахлах болсон гэж байна. Ахлах болоод одоо 17 жил болсон. Сая өнгөрсөн 7 хоног 800 хожлоо авсан боддоо. Phil Jackson, Greg Popovich эдгээр ингээд насаараа бараг дасгалжуулагч хийсэн хүмүүс 1000 хожлоо авлаа ингээд. Тэгэхээр Eric Spoelstra одоо бараг залуугаараа байгаад байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд 800 хожлоо авсан гэсэн. Сая тэгээ 800 хожлоо аваад өрөөндөө орж ирсэн чинь өөрөө 800 хожлоо авсан гэдгээ ч мдэггүй байжсэн чинь ингээд баярхан баяр үргэссэн байсан. Eric Spoelstra холбоотой нэг өөр мэдээлэл байсан. Тэр нөгөө гэрэн шатдаг чи Eric Spoelstra байлуу сая. Тий. Гэрэн шатаад дууссан. Тий. Тэгсэн. Тэгэд энэ нөгөө Bam Adebayoгийн би статистикийг нэг үргэлжлүүлж явах гэдэг нь Bam Adebayo өнгөрсөн үеэр тэгэхэд 3-аас 2.8 удаа шидчихсэн байхгүй юу? Одоо энэ үеэр 5 шидэж байгаа. 5. Нэг тоглолтод 5. Энд чинь өөрийгөө өөрчилсөн байгаа даа үстэй. 2023-аас 24 оны үлрэлд нэг тоглолтод нэг ч одоо 0.6 шидчихсэн гэхээр бараг нэг удаач бүтэн шидэхгүй байсан. Тэгэхээр Bam Adebayo өөрийгөө өөрчлөд байгаа байхгүй. Тэгээ ийм өөрчлөлтийг хийгээд авчирч чадж гин гэдэг бол үнэхээр мондөг байгаа юм илэрлээ. Тийм. Тэгээ Bam Adebayoос гадна тэгээд Norman Powell ирсэн яг үр ашигаа бас үзүүлж байна. Тэгээд юуны тоглолт одоо бусад raw тоглогчуд нь бас гоё юм л да. Devin Mitchell сайн тоглож байна. Kelly Ware лөө амар яхад нэртэй. Тэр залууч нь defense дээр бол үнэхээр гайхалтай байна те. Тэгээд иймэрхүү хаанаас гараад ирсэн мэй гэмээр сайн тоглодог гин тоглогчны гаргаж ирчихдэг те. Тэг нөгөө гард нь ондоо багтчихаар тэгээд хийдгүүл болохоос. Энэ энэ жил ашиглаад байгаа Simon Fontecchio гэдэг нэг Италийн шгшоогийн шидэгч байна шүү дээ. Энийг бас гангаан ашиглаж байгаа хгүй. Энэ Devin Mitchell чинь анх санаж байна Sacramento Kings баг драфтаас авчихсан шүү дээ. Sacramento Kings баг драфтаас аваад тэгээд Toronto Raptors очоод тэгээд аль алинд нь ер нь бол эдийн шиг байхгүй юу? Нэгсэндээ тэдний одоо хүссэн хэмжээнд очиагүй байхгүй юу? Тэгээд гисэн чинь энэ үйлрэлд энэ чинь драфтын 1-р төргийн 9 дахь сонголт уг нь маш дээгүүр сонголт. Тэгсэн чинь энэ үйлрэлд тартай ингээд Sacramento Kings 3 үйлрэл тоглоо. Тэгээд Торонто тоглоо. Тэгээд Miami, Toronto гэд. Энэ чинь дундуур нь дахиад нэг удаа эргэж очицсан биз шүү. Агуугүйс sorry уучлаарай энэ нөгөө өнгөрсөн үйлрэлийн дундуур ирсэн. Тий, Sacramento-д байжгаад тэгээд Торонто яваад тэгээд Miami төрсэн байна. Тий. Тэгэл тим тоглогчийг угаасаа ингээд гарааныхаа холбогч болгоо. Тэгээд Devin Mitchell бол угаасаа NBA-д орж ирэхдээ хамгаалтын специалист гэж орж ирсэн байхгүй. Яг бол нуруу намтай. Тэгээд тим их 3-аас сайн шиддэггүй холбон тоглогч уур чадвар тийм өндөр биш. Тэгсэн чинь Eric Spoelstra холбогчтой ашиглахдаа юуг нь ашиглаад өгөхөр хамгаалтанд ашиглаад. Devin Mitchell-ээс гараад арай гэж авчихгод хамгаалтан дээр зөрж байгаа юм Andrew Wiggins. Тэгээд Wiggins-ээс алдлаа гэхэд ардталт нь Bam Adebayo эсвэл Kelly Ware энэ хамгаалт чинь тэгэхэд яаж юу ах юм бэ? Муу ах юм бэ тийм үстэй. Тэр үнэхээр супер Miami Heat багийг дахиад дутуу үнэлсэнд уучлаарай гэж хүсье. Ийм учраас Miami Heat ингээд нэг үргэлж дутуу үнэлснээс дэше гарч идэг гэдэг. Гэхдээ яг одоо байгаа Miami Heat баг зүгээр мэдээж нөгөө өрсөлдөгч юу гэдэг нь контендер баг бол биш үстэй. Гэхдээ би ингэж бодчихлаа л да. Одоо энэ ингээд өндөр пейстэй тоглож байгаа. Одоо ингээд ер нь бол сет одоо юу байхгүй гэсэн үг шүү дээ. Нэг энэ барьсан тоглоо байхгүй гэсэн үг. Тэгэхээр яг ингээд плей-офф орж ирээд ихэнх тоглолтууд ер нь бол ингээд хагас талбайд ороод ирэхээр яг энэ одоо тоглож байгаа гэсэн үг нь хэр sustainable болов уу, үргэлжлүүлэх боломжтой болов уу гэдгийг л одоо хармаар. Тэгэхгүй яг одоо ингээд яг 82 тоглолтод ингээд явчих болох бах. Тийм. Гэтэ яг ингээд плей-офф матч ап айгүй их чухал болчдөг штэ. Яг тэр үед яг яах нь бол гэдэг.
Тийм тэр үед байрсан хамгаалтаар бол эдгээр бол яг юунд орохгүй л баг. Гэтэ эдний товтлогоонд яг л гэдэг нь л том асуулт байна л да. Байрсан товтлогоон дээр Тайлер Хэро заана авах баймаа тэгэл бас л угаасаа дутдаг штэ. Яг улиралд ингээл болж байгаа л Жимми Батлер үед ч дутсаар ирсэн. Тийм учраас Майами Хит баг улирал эхлэхэд багууд ингэдэг за эхний нэг 20 тоглолт харъя 30 тоглолт харъя. Тэгээд дараагийн өөрчлөлтүүдийг хийгээд одоо Майами Хит багийн өөрчлөлтийг харж байгаад за бид нар бол гайг байгаа юм байна. Тийм учраас илүү чадахжуулах тал дээр солилцоонуудыг хийх болов гэж бодоод. Тийм учраас мэдээж Майами Хит яг одоо контендер төвшөнд хэцүү маш сайн хамгаалж байна. Шин сагсан бөмбөгийг хэрэгжүүлж байна. Гэхдээ плей-оффын сагсан бөмбөгт хэдэн тусламж мэдээж хэрэгтэй учраас солилцоо намаа хийх нь дамжиггүй болов гэж бодож байна. Гэхдээ Эрик Спойстрингийн хэрэгжүүлж байгаас шин авчирж байгаа. Энэ би цоо шинээр авчирж байгаа сагсан бөмбөг систем. Өмнө гэхдээ энийг энэ Phoenix-ийг ашиглаж исэн систем биш үү те? Phoenix ч юм уу би одоо юутэй л агуу Memphis-ийн одоо хийсэн түрүү жилийн хийсэнтэй л яг яагаад юм шиг л шүү дээ. Ойролцоо гэж яриад байгаа юм шиг л шүү дээ. Phoenix ч юм болох run and gun аваа шууд хурдан л. Энд ч юм болохоор арай өөр байгаа юм аа тий. Тогтсон мөртлөөсөнд пикнер бол авахгүй яваад байгаа юм. За тэгэд юу болохыг харжлаа. Miami Heat ямар ч байсан бүсийнхээ 3 дугаар байр руу ороод ирсэн шүү. Game Point Podcasting event итгэж Social Pay за дэлхийн 100 гаруй оронд ашигладаг Google Pay төлбөрийн системийг Голланд банк маань 2025 оны 11-р сараас эхлээд үйлчлэгээнд нэвтрүүлсэн. Хэрвээ та Голланд банкны харилцагч бол та бүх төрлийн MasterCard болон T-брендing картыг Social Pay аппликейшнээр дамжуулан Google Pay-д холбох боломжтой болсныг дуулгахад таатай байна. Apple Pay, Google Pay бүгдийг нь ашиглах боломж Монголд нэгдсэн шүү. Тэгэхээр Social Pay-гийн хэрэглэгчид Google Pay-тэй өөрсдийнхөө картыг холбох боломжтой болсон шүү. Social Pay application-ы найзаа өрийн аянд таны үрж байна. Social Pay-ийн хэрэглэгчид application шинээр найзаа өрөх бүртээ дараах шатлалын дагуу мөнгөн урамшуулал аваарай. Урилгаар амжилттай бүртгүүлсэн таны найзтай ч мөн нэг удаа мөнгөн урамшуулал олгох болно. Application бүртгүүлгийн найзтай урилга илгээж найзтай нь амжилттай бүртгүүлсэн тохиолдолд урилга илгээсэн болон хүлээн авсан хүн тус бүрт нэг суглаа бэлгэлж байна. Харин та суулгаараа Унгар улсын Будапешт хотод болох Counter-Strike 2 тоглоомын Major тэмцээн үзэх эрхийн хацтан болох боломжтой. Social Pay найзаа өрийн урамшуулалт аян. Game Point podcast үргэлжилж байна. Одоо саяны нэг хүснэгт чинь сайн нэг багт хамгийн удаан ажиллаж байгаа дасгалжуулагч нарын хүснэгтийг харуулсан шүү дээ. Эрик Спойстра 2008 оноос хойш ажилласан хамгийн урт удаан 2 дугаар байранд сая ажилласан байгаа хүн чинь Стив Кер. Стив Кер Golden State Warriors багийг Mark Jackson-ээс аваад тэрнээс хойш хэдийн 11 жил өнгөрчихжээ. 11 жил өнгөрчихж. Энэ хоёр Стив Кер чиний бодлоор бүх цаг үеийн шилдэг 10 дасгалжуулагч нэг мөн үү? 10 уу? 10 дээр орохгүй хаа. Орох уу? Стив Кер үү? Орохгүй юу? Зүгээр л орохгүй 10 арай орохгүй хаа. За боли. NBA-ийн бүх цаг үеийн 10 биш. Чиний бүх цаг үеийн 10. Чиний хувьд. Мэдгүй орохгүй хаа. Ер нь л орохгүй гэж бодож штэ. Би тэр наад чинь бодзоо. Би гэхдээ ер нь Стив Керээс илүү 10 дасгалжуулагч нэрлэлцэх гэж бодож шин. Тийм. За тэр яг хав. Гэхдээ шүү дээ. Одоо энэ юун дээр ингээд чи одоо ингээд харж тээ. Хамгийн удаан ингээд явсан одоо Эрик Спойстра. Тэрний дараа Стив Кер орж чинь тээ. Нийтдээ 11 жил оцсон байна. Одоо Warriors ер болохгүй байгаа юм ярих гэдэг шүү дээ. Warriors одоо ер нь болж байгаа баг. Миний бодлоор бол болохгүй байгаа баг шиг санагдаад байгаа. Энэ хийсэн зуны хийсэн ажлаас ахгүйдаад одоо ингээд явж байгаа ч хүсэл явахгүй байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгэд энэ алдаа одоо бүх юм бол эхлэлтээ Стив Кер юм шүү. Стив Керийн алдаанаас болоод ер нь бол энэ баг ингээд цаашдаа явахаа болчихж байгаа юм шүү. Энэ одоо ингээд яг ингээд нэг газар ингээд гацчихж байгаа юм шүү. Миний бодлоор. Стив Керийн жолоод байгаа байхгүй. Стив Кер анх ингээд одоо юу гэдэг Марк Джексонаас
Warriors-ыг аваад яг нэг систем ажиллуулсан тийм үү? Тэр систем гайхалтай одоо юу Warriors-ын Dynasty хийсэн. Гэтэ яг тэр систем одоо хүртэл ингээл явал 11 жил. 11 жил. Тэгээд 11 жил Steve Curry дээр одоо тэг одоо суурилсан нэг л саксон бөмбөгийг тоглолоо шүү дээ. Одоо чи бодлоо сая Eric Spoelstra бид ингээ ярингуут шүү дээ. Eric Spoelstra системийг хэдэн удаа өөрчилсөн бэ? Ингээ бодоод үзэхээр 3 4 5 удаа баг өөрчилсөн байгаа шүү дээ. Тэнгүүд Манер бол яг нэг юмад нүдээлэн. Одоо 11 жил. Тэгээ сүүлдээ Curry баг тэр системд нь одоо таархаа үйлээд бүр ингээд хөлн гүчгэн болж шүү дээ. Одоо ингээд шаардлагатай ингээд Curry ингээд гүгээл нэг ингээд сул гарахын тулд 2 3 юу заслаан давж гүгээл нэг шидэхийн тулд хичнээн метр гүдэх гээд бүр нөгөө юу рекорд яваад байдаг шүү. Тэр систем нь одоо нэгдүгээр багууд хамгаалаа сурчлаа, хоёрдугаар Curry тэрэндээ бүр явах болж байгаа юм шиг харагдаад байна л да. Тэгээд одоо NBA-д 11-10 гэсэн юутай явж штэ. Рекордтой явж штэ. Тэгээ Steve Curry өөрөөсөө хэлсэн мөлий. Бид нар 11-10 гэсэн рекордтой явахаар л баг. Рекорд ямар юм бид нар яг тийм л баг гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ баг яг л нэг плей-ний баг болоод одоо сүүлийн хэдэн жил болж байна. Тэр энэ асуудал бол Steve Curry-с эхэлтэй юм шиг санагдчих. Плей-ний баг болчиход нэр би наадхан дээр чинь яриаг чинь тасалчаад уучлаарай гэхдээ үргэлжлэл ярина. Плей-ний баг болчиход хэдэн жил болчиход тэгсэн чинь энэ баг Lakers-ийг л алдаг гэжлийг хүн яриад идэв бид тэр одоо ямар үед наалт юм бол гэж гайхаад плей-офф таарсан бүх цаг хугацаанд сүүлийн жилүүд хожигдож байна. Наадхан дээр чинь бол Steve Curry нэр л 11 жил нэг систем болцсон бас үгүйсэх харга алга. Тийм учраас одоо Steve Curry-г өөр багт магадгүй хараад өөр багтчаад үнэхээр бас нэг шинэ систем хэрэгжүүлээд ингээ ялцдаг бол тэ бас хүлийн бүр ингээд Steve Curry нэр л юм шүү дээ гинмээр байгаа байхгүй. Одоо Eric Spoelstra-гийн зэрэгт авчмаар байгаа байхгүй. Мэдээж Eric Spoelstra-г бодох юм бол Steve Curry ч одоо ингээд айгу олон финалцсан ингээд гэхдээ уусаа түүнд ингээд амар баг байсан байхгүй. Хэрвээ Eric Spoelstra, LeBron James, Chris Bosh Dwayne Wade 10 хэдэн жил ингээд хамт байсан бол хэдэн удаа финалдах байсан бол боддоо. Зүгээр аим шиг үстэй. Тэгэхээр энэ дэр зүгээр нэг нь харагдаад нэг нь магтах гэж нөгөөх нь муулах нь гой зүйл биш аа. Гэхдээ миний бодлоор одоо юм байна. Чи бол одоо энэ Warriors-ийн амжилтыг Steve Curry бурууг нь өгж шүү дээ. Би бол наадхан дээр чинь санал эсрэг байж чадахгүй байна. Нэг талаараа тийм аа. Гэхдээ нөгөө талаараа цаг хугацаа байхгүй. Цаг хугацаа. Аливаа зүйл хэмжээнээсээ хэтрээд эхлэхээр би нэг LeBron дээр хэлээд л алд болсон те. Аливаа зүйл хэмжээнээсээ хэтрээд эхлэхээр ад болж эхэлдэг байхгүй. Одоо жишээ нь Stephen Curry хитрхи сайн байгаад байгаа байхгүй. Би энэ үгийг өөрөө ч үгийг энэ үлрэлт бүр хэд удаа хэлсэн. Магадгүй Stephen Curry-гийн хамгийн оргил жил юм шиг байна. Энэ нэг тренер нь хэлсэн шүү дээ. Бөмбөг аваад эхний алхамд маш хурдан болсон. Тэгсрэлт бүр өмнө байгаагаар хурдан болсон. Steve тэгэж өөрийгөө бэлдээд байгаа 37 тон. Тэгэд ингэж сайн бэлдээд ингэ сайн тоглоод байхаар Stephen Curry үнэхээр нэрээ Steve ямар агуу юм бэ. Гэтэл яг үндэ одоо би бол Steve хитрхи юм сайн байснараа одоо Golden State Warriors-ийн уналтын гол шалтгаан л болж байна гэж би хэлэх гээд байна. Steve сайн байснаар Steve-с татгалзах чадахгүй байхгүй. Warriors-ийн фэн дэлхийн дээр Steve дургүй хүн байхгүй шүү дээ. Steve-ийг үзий яддаг хүн дэлхийн дээр ч байхгүй. Өөрөө юм үнэхээр гоё те гоё одоо юу гэдгийг baby face assassin гэх тэр хоч мочноос эхлүүлээд. Гэхдээ яг одоо Stephen Curry багийн номер 1 байгаад ялагч баг байж чадах юм. Авраг авах хэмжээний баг байж чадах юм. За боли ингэж асуу. Яг одоо Oklahoma City Thunder дээр Shea-г аваад Steph-ийг авч тавь. Тэгвэл Oklahoma City Thunder авраг болох болов? Харин тийм. Яар татах юм. Би яг наадах юм уу? Тэгсэн мөртлөөсөө Stephen Curry энэ үйлрэлд 60 цагийн цал авч байгаа болов. Энд чинь өөрөө асуудал болоод эхэлсэн байхгүй. Чи багийнхаа номер 1 биш. За Steph одоо ч багийн номер 1 уучлаарай тэрэн дээр Warriors-ийн фэнүүтэй марах юм байхгүй.
Гэхдээ чи авраг авахар багийн номер 1-нд байхаас одоо нэгэсэндээ хөгшөрсөн нэгэсэндээ байх боломжгүй хэрнээсээ чи 60 сая 70 саяын цалин авч байгаа байхгүй. Эн чинь багаа хойш нь татчихагийн шалтгаан. Тэгээ энд хэн буруутай хинж буруугүй. Үнэхээр хинж буруугүй. Энд хэн буруутай гэхээр цаг хугацаа л буруутай байхгүй. Цаг хугацааг сөрөөд байгаа энэ LeBron, Steph тэр өөрсдөө л буруутай байхгүй. Хитрхийн сайн байгаад байгаа. Тэгээ би Kobe Bryant-ыг 2014-15 онуудад би дахиад нэг нийтлэл бичижсэн. Kobe яг одоо Lakers-ийг хойш нь татж байгаа хүн болж байна гэж би нэг нийтлэл бичижсэн байхгүй. Яг тэгвэл Kobe бас яг ийм шалтгаанаар л багийнхаа ингээд нөгөө плетэн зардаг Lakers-ийн од байгаад байдаг, дэлхийн том хүн байгаад байдаг. Тэгсэн мөртлөөс баг нь хождгоо, тэгсэн мөртлөөс багийнхаа дийлэх цалин аваад байдаг, тэгсэн мөртлөөс баг нь хождгоо. Арга хятад LeBron-оос Lakers нүүр бурууллаа шин. Гөө. Би бол наадахтай ч юм бол яг Steph Warriors дээр бол ерөөсөө юу яахгүй. Наадхан дээр ч л санаа нэгдэж чадахгүй. Яагаад тэгэхээр шүү дээ. Энэ Steph Curry бол гайхалт чиний хэл дээр бол гайхалтай стил өнөдөр ингээд тоглож чадхаар тоглож байгаа байхгүй. Гэхдээ Steph дээр суурилсан энэ системийг одоо өөрчлөх хэрэгтэй байхгүй. Хараа та. Сүүлийн 11 жил зөвхөн Steph яаж тоглохоос хамаарч энэ цагсан бөмбөг тоглолоо шүү дээ. Ер нь KD ирсэн 3 жилийг тооцвол 3 шүү. Тэрийг тооцох юм бол яг Steph дээр суурилсан сагсан бөмбөг тоглолоо. Драфтлахтаа Steph зориулж драфтлаа. Залуу тоглогч нар авчирсан ч Steph зориулж авчирлаа. Jimmy Butler-ыг авчирсан ч Steph тусуулна гэж авчирж байгаа байхгүй. Ерөөсөө энэ баг цаашаа бүх юм Steph-ээс эхлээд байгаа байхгүй. Тэр системийг хэн барьсан гэхээр Curry барьж байгаа байхгүй. Тэгээд энэ жил харалта авсан тоглогчрын ингээд харангуут Al Horford-ыг авчирсан. Өөр хин авчирсан. Өөр хүн авчирсан гэж. Seth Curry-тэй Seth Curry авчирсан. Тэгээ нөгөө л тоглох гээд байгаа цагсан бөмбөгөө тоглох гол. За одоо би чамд нэг энэ юу үзүүлээ. Листийг үзүүлээ. Энэ хараа сүүлийн 10 жил Warriors-ийн хийсэн draft pick. За харъя. Damon Jones out of NBA байхгүй. Patrick McCaw NBA байхгүй. Jordan Bell NBA байхгүй. Jacob Evans гэж би мэдчихгүй мэ. Jordan Poole байгаа. Солигдсон. Alan Samuel за энийг бол мэдэхгүй мэ. Eric Pascal, James Wiseman явж очсон юм мэдчихэж байгаа штэ. Тэгээ Nico Mann мэдгүй одоо ингээд байхгүй тоглогч зөндөө байгаа штэ. 20 одоо энд байгаа 20 тоглогчноос 10 байхгүй. Тэгээ одоо Jonathan Kuminga гэж байна. Jonathan Kuminga-г одоо явуулахаас өөр аргагүй байдалд орчих шүү штэ. Тэгээ Moses Moody. Тэгээ ингээ харангуй цаашаа бүр ингээд бүр өвч бахта. Тэгээ би зүгээр яг бидний энэ front office буруутай байх. Гэхдээ энэ front office яаж ажиллаж байгаа гэхээр энэ систем дээр л зориулж хүмүүс авах гээд байгаа байхгүй юу? Ерөөсөө. Одоо ингээ point guard байгаа, Curry байгаа гэд хэнийг аваагүй л байгаа шүү дээ. Halliburton-ыг авах чинь тий. Тийм зөрөгтэй нүүдлээд ерөөсөө хийхгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ юугаа одоо цаашаа хаях хэрэгтэй юм шиг санагдав. Тэгээ Steve Curry шүү дээ надад шүү дээ ингээд одоо ингээд хараад исэн чи ерөөсөө өөрчлөлт хийдгүү тасалжуулагч юм байна. Америкийн шигшээ багээс тасалжуулахтай шүү дээ тий. Brandon Ingram суугаад ахт чинь 3 гардтай гүйлгсээр байгаад хожигдчихсэн санаж байна уу? Brandon Ingram уурлаад намхан тоглолсоор байгаа. Одоо Jonathan Kuminga-гийн хийж байгаа үйлдэлийг хийсэн шүү дээ баг. Тэгэхээр энэ хүн ерөөсөө тэгж өөрчлөлт шинжилэлт хийн гэсэн юм байдаг. Өөрөө нэг юу хардаг, нэг талаас одоо мэдээ сагсан бөмбөгийг хардаг. Яг тэр сагсан бөмбөгөө тоглох гэдэг юм байна л гэж би бодоод байл сүүлийн үед. Steve Curry удирдлагын дээр үеийн үед төвийн тоглогчд нь халгаатай байсан. Дээрэс нь баг SF-д нь халгаатай байсан гэж би хувьдаа хардсан шүү дээ. Хамгийн successful эс нь Andre Iguodala. Бусад SF-үүд нь бол Steve Curry одоо Harrison Barnes-ыг ингээл явуулсан те. KD гимтэл ингээл явсан ингээд Warriors эргэж нийлээгөө Warriors эргэж нийлэх боломж авахд очихгүйгээс те KD чинь нэг зүйлийг хэлээд байгаа юм. Brandon Ingram-ыг дэлхийн авраг дээр бодоо олгосон. Сая Олимп дээр Jason Tatum-ыг бодоо олголоо шүү дээ. Tatum-ийн өөртөө итгэлийг яаж үгүй хийж тэрний дараа Tatum бүр Steve Curry-л нэг өдрөөч харахгүй байгаа шүү дээ. SF дээр угаасаа нэг тиймэрхүү заахын би одоо ингэж угаасаа амжилт болохгүй бол хин нэгэн шүүмжлэлдэг. Чи болохоор дасгалжуулагчийн шүүмжилж чинь би болохоор дасгалжуулагч мөнгө гэхдээ энэ бас
цаг хугацаанд буруу өгөх гээд байгаа байхгүй. Чи Стив ийм байгаад байгаа юм чинь Стивд зориулж системээ барихгүй яах юм бэ? За тгий гэж бодъё. Тэнгүүт Стив байхгүй болсны дараа энэ хүмүүс энэ баг яаж байгаа. Одоо ч хараа ингээд яг ингээ хоёр юу ингээд юу одоо нөгөө бамбраа ингээд яг солилцож явах байхгүй. Залуучууд нь одоо яг нөгөө хөгсчүүлээс авч явах үе ихгүй уулна бол. Тэгээд ирээдүү гэж яриад байсан хүмүүс нэгдүгээр тоглохооч байл, тоглуулахаач байлаа. Солихээр солихгүй. Тэ. Ихнээс нь зодоод явуулч Jordan Poole-ийг зодоод явуулсан. Тэнгүүд яг ингээд зөвхөн ингээд энэ одоо Big 3 гэж харсаар бусад ирээдүгөө алаад байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Хэрвээ ирээдүгөө одоо бага цааш нь гэж бодох юм бол адилхан энэ хүмүүсээ бүгдийг нь оролцуулаад шинэ системээр тоглох хэрэгтэй болов уу гэж бодоод байгаа миний бодлоор. За чи миний одоо хараа Kuminga хараа штэ тий. Одоо ингээд нууцлаг юугаар өвдлөө штэ сүулдэ. Юу лээ? Инжирэгээр бэртлэр хизээ бэртсэн мэддэггүй. Хизээ идэх нь мэддэггүй. Стив Кер хүртэл мэддэггүй. Хизээ тоглох юм мэддэггүй. Харин сүүлийн тоглолтын дээр тоглосон байл Стив байхгүйсэн тий. Би тэрэн дээр миний харж байгаа юм төрсөн шүү. Стив байхгүйсэн чинь Kuminga өвдөг нь одоо хүртэл зөөртэй юм гэсэн мөртлөөсөө тоглолцсон шүү. Тэгтээ сэлгэнээс Kuminga-гийн асуудал бол Kuminga-гийн асуудлыг мэдээ бас гарсан шүү. Тэр хоёрын харилцаа өмнөх шиг болоог байгаа. Угаасаа сайжраг байгаа гэж Стив Кер Kuminga тэр сайжрах байгаад. Тэр сайжрахсан гэсэн баха. Миний харж байгаа үнэ чи болоход нэг талаас нь ингээд тасалж бол хоёулаа яг нэг юм хоёр талаас нь л тайлбарлаад байна л гэж би хэлэх гээд байна л да. Стив Кер буруутай. Гэхдээ нөгөө талд Стив юм байгаа юм чинь одоо ингээд Стивт зориулаад энэ багийг барихгүй гэдээ яах юм бэ? Одоо тэгээд яах вэ? Стивийг солих хэрэгтэй юм уу? Стив Керийг халах хэрэгтэй юм уу? За өөрчлөлт хий гэж бодъё л да. Юунаас эхлэх юм? Чинийхэр хамгийн түрүү Стивийг л солино штэ. Стив Керийг л хална штэ. Стив Керийг хална, фронт офисыг хална тэр чигээр нь. Тэгээ цааш нь хүмүүс авчирж ээж л энэ багийг одоо ихнээс нь эхлэн штэ. Rebuild руу орно. Одоо ер нь rebuild хийх цаг нь л төгссөн л юм шиг харагдчих. Тэгээд цаглагийн зэсэд хар би Butler oh my god тэр одоо чин авсан гэрээг одоо хүртэл би ягаад ойлгохгүй. Түрүү жил нөгөө аваад өгсөн гэрээ нар да 60 сая гэрээ юу? 60 сая гэрээ. Тэр бол гайхамшигтай гоо тэгээд 54. Тэгээд ингээд харлаа. Энэ одоо энэ юугаар шүү дээ. Энэ жил ингээ явчихна ирэх жил бас л Стив байжлага байхгүй. Стефин 62 сая, Jimmy Butler-ын 56 сая, Draymond Green-ийн опшн тэм шүү дээ. Draymond Green 27 сая бол авахаас авахгүй шүү дээ. Тэгэнгүүт энэ юу чинь цаашаа үргэлжлэхгүй шүү. Тэгээд залуу тоглогч нь цухтаагаад. Тэгэхээр миний бодлоор бол одоо ер нь хинч ирээд ер нь бол Warriors-ыг цааш нь авч явахаас өнгөрсөн бохоо. Яг одоо Warriors-ийн Curry фэнэт LeBron-ы фэнэт чинь аа барьж итгэл. Гэхдээ одоо ер нь Giannis ч ирээд ч ер нь бол явахгүй хоол гэж бодож байна миний бодлоор. Харин тийм одоо наадах ч юм бохгүй. Би одоо ямар ч дасгалжуулагч ирээд ямар ч юу ирээд Стив багийн номер 1 байгаа цагт хожихгүй л гэж би хэлэх гээд байна. Яг бол Стефи номер 1 байгаад авраг болдог цаг хугацаа ард үлдчихэл гэх гэдэг. Ялваа юм цаг хугацаатай байдаг хгүй. Цаг хугацаатай байдаг. Тэгээ тэр цаг хугацаанд болчихжээ л гэх гэдэг. Стеф цаашаа магадгүй овшоо олон Стеф бүх цаг үеийн хамгийн агуу шидэгч, Стеф бүгд хайртай, Стефээс болж маш олон хүүхд залууч загсан дуртай болсон. Тэр бүхнийг үүсгээгүй. Тэр легасид нь хинч халдахгүй. Гэхдээ яг одоо боддоор их юм бол Golden State Warriors баг сүүлийн хэдэн жил плей-инд явж байна. Тэгээ өнгөрсөн жил 2 дугаар шатнд шалгарсан гэсэн. Окей, 2 дугаар шатнд шалгарчээ. Тэгээд одоо тэгээ яах юм? Энэ жил дахиад 2 дугаар шатнд шалгархын төлөө явах юм уу? Окей, тэгвэл окей шүү дээ. Тийм болж шүү дээ, тийм. Дараа жил 1-р шатнд шалгархын төлөө явах юм уу? Зүгээр ингээд боддоор их юм бол Стефен миний хэлэх гээд байгаа текст болохоор Стефен Curry багийн номер 1 байгаад аврагын төлөө өрсөлдөх тэр цаг үе ард тоцчихжээ л гэдгийг хэдүүлээ хаана флэнчүр ёо тхийн тод тэрхсний дараа дасгалжуулагчаа солино бүрэлдэхүүнээ солино эсвэл энэ чигээрээ байж байгаа дуусна уу тэр бол Warriors өөрсдийнх нь л мэдэх асуудал гэж хэлэх гэдэг. Өөртөө өөрсдийнх нь л мэдэх асуудал үстэй. Гэхдээ тэр саяны драфт пикүүдийг харсан чинь
дахиад харуулаач тэр драфт пикүүдийг Warriors би тэр нөгөө 2 дугаар төргийн сонголтууд дээр бол юм ярихгүй. 2 дугаар төргийн сугаасаа тийм сайн тоглогч нар тэгж их орж ирэх ямар ч юу гэдэг Manu Ginobili шиг тоглож жил болгон төрөөд байх албагүй. 1-р төргийн сонголтууд тэр ялангуяа эхний 10 дотор эхний суглаан дотор хийсэн сонголтуудаа за одоо чинь энэ дараа Jonathan Kuminga 7 дахь сонголт. Moses Moody 14 дахь сонголт. Энэ Wiseman 2 дахь сонголт. 2 дахь сонголт. Wiseman одоо ингээд энэ бид байхгүй. Wiseman-ы оронд өөр нэг сайн тоглож авсан бид үдэд ийм яриа сууж авахгүй шин. Jonathan Kuminga-гаас өөр тоглож авсан бол бид үдэд ийм яриа сууж авахгүй шин. Яг л энэ тоглогч нар чинь одоо багтаа ингээд нөө дундаж гэрээр тоглоо явж явах хэрэгтэй тоглогч нар байхгүй. Тэгэхээр front office-ийн драфтаар гаргасан алдаанууд Warriors-ыг ийм зүйл рүү хөтлсөн. Яа үнэн бүр үнэхээр үнэн. Тэгэд front office James Wiseman-ыг драфтаас авахд би энэ Jerry West-ийг зөвлөхөө болсноос хойш Warriors-ийн драфтын сонголтууд мууцсан болов уу гэж боддог шин. Jerry West, Klay Thompson-ыг Kevin Love-аар солих гэж байхад та нар намайг халсныхаа дараа энэ солилцоогоороо хийгэрэй гэж хэлээд Klay Thompson-ыг цээжээрээ хамгаалж авч үлдээд улмаар Golden State Warriors багийн тэр нөгөө Dynasty болох зам тэгшэрсэн байдаг байхгүй. Тэр Jerry West болол Memphis руу яваал тэгэл Warriors-ийн драфтын сонголтууд утаарч эхэлсэн байдаг. Тэгээд утаар сайн зөвлөгтэй байхын давуу тал ямар вэ гэдгийг эндээс бас тодорхой харж байгаа юм болов уу гэж байна. Moses Moody драфтын номер 2 дахь сонголт. Өөр 2 дахь сонголтууд төр жишээ нь өөр хідэн тоглож байгаа нэг тим нэг тоглож одоо Warriors байж гэнэ гэдэг одоо. Тэгэх юм бол бид нэр одоо ирээдүгөө хин дөхүү яах вэ? Pojemski дөхүү яах вэ яриа сууж байхгүй шүү дээ. Гэхдээ тийм биз дээ. Номер 2 шүү дээ. Kevin Durant номер 2 шүү дээ. Бодолтой. Тийм. Одоо тэгээд яг одоо нөгөө түрүү жил угсаа Butler-ийн нөгөө солилцоон дээр нөгөө honeymoon stage дээр амар гоё явсан шүү дээ. Тэр чинь дараагийн юулээ 2 дугаар шатнд хүртэл яваад тэгээ хожигдсон. Энэ жил бол арай тэгж явж чадахгүй хаа. Одоо honeymoon дууссан байгаа шүү дээ. Одоо бибийн лүг чичлээд эхэлсэн байгаа шүү дээ. Хин хамгаалахгүй байна, тэр нь тэхгүй байна. Хувьдаа ажентатай байна гэх нөгөө юу чин халаад эхэлсэн мөлөө шүү дээ. Locker room чинь. Тэгэхээр одоо энийг одоо цаашаа яаж явуулна гэхийг би бол харахад бол ростерыг ингээ хараад тэгээ солилцоо 8 байгаа болов уу гэж бодохоор үнэхээр юм гарч ирэхгүй л энэ. Одоо Kuminga-г л солино шүү дээ. Одоо Kuminga-г бүр яаж ч юм явуулсан нэр. Одоо юм ахгүй байсан ч хам байхгүй. Хараад James Wiseman-ыг драфтаас авсан тэр жил 3-аар Lamelo-г авах боломж байсан юм байна. Danny Avdija-г авах боломж байсан юм байна. Tyrese Halliburton-ыг авах боломж байсан юм байна. Aaron Nesmith-ыг авах боломж байсан юм байна. Tyrese Maxey-г авах боломж байсан юм байна. Тоглогчтой байж тий. Одоо Desmond Bane байсан юм байна. Тэгэл хараа л да. Бид нар төв хэрэгтэй, guard хэрэггүй гэж авсны сонголт л баст тий. Тэгэхгүй хамгийн 20 он цэдэ явах ур чадвартайг нь авъя гэсэн бол ондоо байхгүй. Хамгийн сайн ур чадвартайг нь аваад тэргээ цаашаа арилцсан бол бас нөхцөл байдал өөр л болох байсан юм л. За тэгээд Warriors-ийн энэ асуудал аль талдаа л байгаа юм байна. Цаг хугацааж явж байгаа юм байна, хөгшөрч байгаа юм байна. 3 гол тоглолч нь 35, 36, 37 та тий. Тэгээ нөгөө хэд нь болохоор 22, 23 та болчиход байгаа тий. Энэ хоёрын оронд 12 38 билүү. 39 12 жилийн зааг үүсчихэд байгаа байхгүй. Тэгээ энийг монголчууд 12 жилээс илүү болоод 13 болоод ирэхээр юу гэж хэлэхээр үе мултарна гэж хэлдэг байхгүй. Тэг үе мултарлцаад ирэхээр ойлгохомжгүй болох нь аргагүй бахав. Game Point podcast энэ удаагийн дугаарын сүүлчийн ярих баг бол мэдээж Los Angeles Lakers баг Utah холбоотой гэхээр саяны драфтын эрхүүдийг бид хоёр Golden State Warriors баг драфт дээр ямар алдаа хийгээд тэр скаутууд нь одоо хэвээрээ ажиллаж байгаа. Харин Lakers
27 хоногийн өмнө скаутуудаа халсан. Скаутын албаа тэр чигээр наасан. Тэр скаутын албыг нь доктор Джерри Басийн 2 хүү буюу одоо Lakers-ийн governor буюу засаглагч гэдэг багийн эзэн гэдэг статусаар явж байгаа Jenny Басийн төрсөн дүүнер болох Басийн гэр бүлийнхэн багийн хувьцаа эзэмшигч нар Joey Bass, Jesse Bass хоёр ажиллуулж исэн. Тэр хоёрыг шууд бүх албатай нь хамт халсан. Албын тэр чигээр нь. Тэгээд энэ бол Америкийн одоо бизнес төр бол их түнэр би нэгэ халахад юусаа байж болох л асуудал. Гэхдээ successful ажиллаж исэн гэж тодорхойлох нь зөв. Warriors зөвлөх юм бол successful байсан байхгүй. Би одоо сүүлийн 10 хэдэн жилийнх нь юг харъя л сүүлийн 10 жилийнхээ харсан тэ Warriors-ыг тэнгүүт одоо Legacy хийжсэн пикүүдийг харъя л да. Тэнгүүт одоо ингээл харъя л да. Хамгийн доороос ингээд эхлэх юм бол Julius Randle авсан, Larry Nance, D'Angelo Russell, Ivica Zubac, Brandon Ingram, Lonzo Ball, Maurice Wagner, Svi Mykhailiuk, DeAndre Hunter. За DeAndre Hunter бол юу тоглоогүй. Lakers тоглоогүй шууд солилцоонд явсан. Max Christie, Dalton Knecht, Bronny James ингээ харангуйтай шүү дээ. Ихэнх нь лигт одоо байгаад байгаа гэсэн үг шүү дээ. Энэ дээр яагаад Josh Hart энэ төр харагдахгүй уул нь Josh Hart ус байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд шүү дээ. Ер нь бол ингээд front office-ийнхний ганц хийдэг юм нь шүү дээ. За эхний раундын тойр сонголтууд бол ер нь бол ихэнхдээ бол хайпаар явчихдаг те. Тэг юу тал айгуу байдаг. Хоёрдугаар тойргийн сонголтууд болон undrafted шүү дээ. 2 сайн зүйл олсон шүү дээ. Alex Caruso одоо тоглож байгаа Austin Reeves хоёр. Иймэрхүү сонголтуудыг олно гэдэг чинь ер нь бол скаутууд маш сайн ажилласан гэж ер нь бол хэлмээр байгаа байхгүй. Тэг яага халч юм. Иннээ сайн байх боломжтой л гэж шалсан болов гэж бодож байна. Миний бодлоо. Эсвэл одоо угсаа Dodgers-ийн одоо эсвэл багийн сая Legacy-г 10 тэрбумаар үнэлээд зарах хувьцаа эзэмшигчдийн хурал дээр Legacy-г зарахгүй гэж санал өгсөн хоёр юм байл шүү дээ. Их чихэн шийдвэр зүйлсэн учраас халч юм. Магадгүй тийм байх багтаал айгүй өндөр шүү дээ. Миний түүх ярих юм бол одоо Jenny Bass-аас өмнө Jim Bass байсан шүү дээ. Ахын одоо Legacy одоо бүх юу нөө Chris Paul-ийн нөгөө failed trade-ээс хойш бүх буруу үйлдэлүүдийг хийсэн нөхөр байгаа шүү дээ. Тэгээд Kobe retired болоод Jenny Bass Kobe-т уулзсан ба одоо яаж бага буцаад ирүүлээд явах вэ гэд ер нь бол LeBron-ыг авах ер нь бол бодол байсан юм шиг мөрөөдөл байсан юм шиг. Тэгээд тэгсэн чинь Kobe юу гэж хэлсэн гэхээр чи ер нь Khaleesi шиг л байсан байж ажил тэг чи эхлээд одоо нэг галтгоогоо янзлж ижил чи тэр тоглогчийг авна штэ гэд хэлсний дараа ахыгаа халсан байхгүй. Нөгөө Khaleesi чи нөгөө Game of Thrones үзсэн хүмүүс бол тэгдэж нөгөө ахыгаа алчаад өөрөө Khaleesi болоод явдаг штэ. Яг тэр шиг юм. Ер нь бол тэр шиг тэр яг тэр хийжсэн зүйлээ одоо бас яг тэр season тэр үед гарч таарсан юм уу те? Тэгээд тухай нэг тийжэл таарч ирсэн шүү. Game of Thrones чинь 1-р season л 2-р season. Тэгээ яг зүгээр амжилтанд хүрэх миний хэлэх гээд байгаа юм ихлээр Kobe-гийн ч гэсэн тухай Jenny Bass зөвлөжсэн юм. Хэрвээ амжилтанд хүрэх юм бол золиос гарахаас ураагүй байхгүй. Ер нь тийм extreme step хийж л цаашаа явуушвал гэж хэлсэн байх гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр яг энтэй адилхан одоо ихцэн ингээ сайн байсан ч гэсэн яг бүр амар сайн бас биш л байгаа шүү дээ. Иннээ сайн байх боломжтой учраас ер нь бол энэ хоёрыг халсан болов уу гэж бодож байна. Тэгээ угаасаа vision ирээдүг одоо цаашаа ингээд бизнесээ харж байгаа юу нь бас мэдээ зөрөлдсөн л байна. Одоо чиний хэлдгээр бага зарын ихтэн татгалзчихсэн гэхээр чинь цаашаа ер нь бол шал ондоол visionтэй л хоёр хүн байсан байж таарна шүү дээ. Ер нь бол халагсныхаа дараа хэлсэн зүйл нь манай аав хэрэг байсан бол би нэг харах дургуул байсан баг. Бид хоёр ер нь бол багийн эзэн ирээдүйд болно гэж бодож исэн гэж ярьж илээ шүү. Багийн governor. Тийм болохоор яг харахгүй ашиг сонирхол зүрсэн баг. Тэнгүүдээ Los Angeles Lakers баг скаута халангуудаа юу хийсэн бэ гэхээр энэ бол одоо юу гэдэг Los Angeles Dodgers гээд MLB-гийн 2 жил дараа л авраг авсан бейсболын бас
хамгийн том франчайзуудын нэг энэ багийн 2 эрхмийг Lakers-ийн зөвлөхөөр авсан. Би сайн үлсэн шүү дээ. Jerry West ямар сайн зөвлөхтэй байж байгааг ингээл энэ хоёр зөвлөхөөр авсан. Энэ хоёр зөвлөх тэгвэл бейсболын хүмүүс юунд ямар хамаатай ингэж юм? Сагсан бөмбөгт хамаатай ингэж юм? Энэ хүмүүс юутай хамтарч ажилладаг вэ? Юутай холбоотой гэхээр спортын агент компаниудтай. Спортын агентууд Rich Paul-тай жишээ нь ингэж хамтарч ажилладаг. Ингээд бүх нөгөө нэг тэр спортын агентууд чинь зөвхөн сагсан бөмбөгчдийг төлөөлөхгүй. Бейсбол ихний, хоккейгийнхний, хөл бөмбөгийн тамирчдыг, талбайн теннис, голф бүх мэргэжлийн спортынхныг төлөөлдөг агент байхгүй. Тэд нартэй контакт тогтоох тэр контакт нэгсэндээ Lakers дээр ирчихэж байгаа гэсэн. Тэгэд энэ дэр би хойлоо нэг өмнө нэг жишээ авч ирсэн. Роберт Пеленка LeBron-той холбоо тогтоож чадахгүй байсан учраас Kentavious Caldwell-Pope-ыг гэрээ хийж аваад тэгээд улмаар Rich Paul-той контакт болоод тэгжиж Lakers LeBron-д хүрсэн юм а гэж тийм. Тэгэхээр Kentavious Caldwell-Pope жилийн 10 хэдэн саяг өгчсэн шүү дээ. Тэгэхээр жилийн 10 хэдэн сая долларыг зүгээр контакт тогтоохын тулд өгдөг хөөх. Тэрнээс Kentavious Caldwell-Pope-ыг анх сайн тоглож гэдгээр нь авчираагүй шүү дээ. Lakers тэр үед угаасаа Kentavious Caldwell-Pope-ын ч хэрэг байгаагүй. Янис Антетокумбогийн дүү Алекс Антетокумбог Lakers яах гэж авсан бэхээр тэр тоглож байгаа хөөхд ашиглаагүй шүү дээ. Гэхдээ Янистай холбоо тогтоох гэж тэр тоглогчийг Lakers багтаа 1-2 жил байлгасан байхгүй. Янис гэрээгээ сунгацсан учраас тэгээд заа чиний хэрэг байхгүй болчлоо гэдээ явуулсан шүү дээ. Тэгэхээр агенттай холбоо тогтооно гэдэг өөр юм асуудалтай учраас дээрэс нь Америк соёл, Монгол соёл тэс өөр тийм үү? Чи танихгүй дугаараас ч юм уу эсвэл ингээд бараг л нэг ингээд хэрвээ чи сайн хүнд найз ч юм уу эсвэл үнэхээр дотны харилцаатай хүнийг танихгүй бол чи тэр хүн рүү мессеж үчээ ч юм уу уцаар залгаж юм уу би тэр багийн тэр байна гэж залгах юм бол уучлаарай дараа залгаж юм эсвэл чиний уцыг угаасаа авахгүй ямар ч тийм харилцаа тогтоох боломж байхгүй Америк соёлд. Тэгэхээр заавал коннекшнээр явдаг энэ Америкийн бизнесийн орчин өөрөө ч тийм. Тэгэхээр тэр коннекшнийг Лос Анжелес баг дээр ах дүүнрээ халж иж авчирлаа л гэж хэлэх гээд байна. Тийм. Ерөөсөө тэгээд муу ажиллаж байсан гэвэл хэцүү бас дажгүй сайн ажилласан байгаа хөөхгүй. Тэгээд одоо яг team зүудийг сайжруулна л гэж л халсан байж байгаа шүү дээ. Тэгээд угаасаа ирээдүг харах одоо юу гэдэг вижн шалгондоо байсан байна. Тэгээ угаасаа энэ хоёр залуу чинь бараг $1 билион доллартай болсон. $1 доллартай болсон. Тэгээ өөрсдийнхээ эйжентигээ бас ихлүүлж байгаа шүү дээ спортын эйженсиг. Тэгээ энэ хоёр бол залуу бол хийдгээ хийцээ. Гомдоод ах юм байхгүй гэж боддог шүү дээ. Уусаа тэгтээ $1 билион. Жиний босс үнэхээр зөрөгтэй уус тээ. Бизнес тал дээр бол би тэрийг үнэлээд байгаа шүү дээ. Шолом биш. Тэг би нөө сайн Lakers-ийн аль ТV дээр бол Lakers-ийн нэг цуурлыг үзсэн шүү дээ. Тэгэл уусаа Phil Jackson-тай ингээл нөгөө нэг янаг амиргийн харилцаатай байж байгаа л тэгэл Phil Jackson нэг өдөр халагдаад ороод ирэнгүүт за угаасаа ингээд хоёлоо баг одоо угаасаа ингээд чи болчихж байгаа юм чи хоёлоо одоо бүтнэ гэж юу авах вэ гэж баг шууд болж исэн юм шүү. Зөвөн гар шиг л санагдаад байгаа. За тэр яах вэ? Хоёлын хугацаа нэлээд хэтэрсэн явж байна. Энэ дээр нэг асуулт байгаа. Хоёлоо өмнөх дугаар дээр Lakers-ийн амжилтыг хөөсөрлөгээд ирсэн шүү дээ. Тэрэн дээрээс маш их хүмүүс эсрэг саналтай байсан. Би шүүмтэлсэн гэж хэлмээр байгаа. Яг л тэр хүмүүс санал бодлоо хэлсэн ба. Тэр одоо юу гэдэг хүмүүсийн ницаалт нь чамд өгөх ницаалт байна уу? Өнөөдрийн тоглолтыг харсан биз дээ та. Өнөөдрийн тоглолтыг харсан биз. Нэг хожигдол байдаг шүү дээ. Гэхдээ нэг хожигдол шүү дээ. Нэг хожигдол биш байхгүй. Би одоо жишээ нь түрүүний гаргасан нэг юу харлаад байгаа. Би зүгээр яагаад хөөсрөл гэж хэлсэн бэ гэхээр шүү дээ. Ерөөсөө Lakers-ийн гаргаж байгаа бүх одоо юу гэдэг рекорд стат нэтэр шүү дээ. Нэг л зүйл рүү хөтлөж байгаа. Одоо ингээ харж байна энэ efficiency landscape одоо efficiency гаргацсан байхгүй. Тэгээд хаана нэхэр Lakers тэг голт нуустай. Алтан дундаж баг байхгүй. Одоогийн рекорд нь болохоор эхний баг NBA-д баг эхний 3-т явж байна уу? West-д 2-т. NBA баг рекордоор 3-4-т явж байгаа шүү дээ. Яг энэ ингээ харах юм бол team баг биш байхгүй. Тэгэд өнгөрсөн тоглосон тоглолтууд ба шүү дээ. Яг ингээд одоо энэ голын шугамнаас дээш нь болохоор efficiency-сээ өндөртэй багуу. Тэгээд угаасаа ихэнх нь 500-аас дээш багууд байгаа байхгүй. Одоо 50% амжилтаас дээш багууд байгаа байхгүй. Энэ дундаас тоглосон
багууд бол энд аягүй цөөхөн. Ерөөсөө Miami-тэй тоглосон, Warriors-тэй тоглосон, Timberwolves-тэй тоглосон, OKC-тэй тоглосон. Өөр баг тоглоогүй баста бусдантай. Атлантатай тоглосон, Атлантад очсон. Spurs-тэй тоглосон. Тэнгүүд бусад тоглосон тоглолтууд нь дандаа net rating нь одоо маш муу offense-тэй, маш муу defense-тэй багуудтай тоглосон баг. Ялангуяа defense байхгүй багуудтай тоглосон баг шүү дээ. Одоо хоцсон багууд нь. Тэгээ одоо энэ 10 угаасаа миний хэлэх гээд байгаа зүйл болохоор schedule айгүй сайхан ихэлсэн. Угаасаа их жил болгоно л ер нь бол тэгдэгтэй. Тэгээд 12 сараас хойш айгүй хүндэрч эхэлдэг. Одоо энэ ч эхэлнэ. Одоо энэ 12 сард 11 удаа тоглоно. Тэгээ өнөөдөр нэгийг тоглолцлоо. Дандаа 500-аас дээшээ 50% дээш амжилттай. 50% дээш амжилттай. Одоо л тэрэн дээр л одоо жинхэнэ хөөс хагарах нь үгүй юу гэдгийг л бид нар харна. Тэгээд өнөөдөр нь штэ те Хагарна штэ. Хагарцсан штэ. Өнөөдөр нь штэ те би нэг юм хэлмээр. Бид хоёулаа бүр ингээд өмнөх дугааруудаа санаа заяа. Леброн өгүүлэхдэггүй байна гэдэг дугаар дээр юу ярьсан? Хамгийн гол зүйл юу ярьсан бэ гэхээр штэ те. Тэр бол хамгийн сизны хамгийн ихний тоглолт байсан. Warriors тожигдсон. Warriors яагаад тожигдсон бэ гэхээр штэ те. Маш их turnover хийсэн. Perimeter хамгаалт байгаагүй, transition хамгаалт байгаа байхгүй. Тэгээд хүмүүс болохоор LeBron байгаагүй юм чи Warriors тажигчлаа гэдэг. No, LeBron байгаад ч угаасаа хожигдохоор байсан юм аа гэж хэлсэн байхгүй. Ер нь бол LeBron өгүүлэхдэггүй байна гэдэг юу чинь тэгж эхэлсэн шүү дээ. Тэгээд өнөөдөр хараа яг тэр тоглолтыг зүгээр ингээд копитсэн юм шиг л тоглолт боллоо. Тэгээ Booker байгаагүй шүү дээ бүр. Тэгээ хараа өнөөдрийн Phoenix Suns шүү дээ. Стил хийж байгаагаар одоо бөмбөг тасалж байгаа шүү дээ. Лигт нэгт явж байгаа. Тэгэнгүүт Лекс шүү дээ. Turnover хийж байгаагаар лигт 30-д явж байгаа. Тэгэхээр ойлгомжтой. Буруугаараа нэгт гэсэн үг тий. Тэг буруугаар нэгт. Тэгэхээр ойлгомжтой байгаа шүү. Тэгээд угаасаа LeBron ирээд ч энэ асуудлыг зохицуулах хүн LeBron ирээд сайжирд юм боосоо сайжирд юм. Үгүй LeBron ирээд offense сайжирч магадгүй гэхдээ хизээж defense байхгүй. Transition defense мэдгүй би Lex ирээд LeBron-ыг transition defense тоглолтыг бол би л санахгүй. Нэг хай нэг chase down block гэдэг шүү дээ. Жилд нэг 2-3 удаа. Нэс өөр transition defense байхгүй. 3-аас хамгаалтгүй. Тэгээд тэр энэ асуудлууд угаасаа байсаар л байна. Энэ жил угаасаа тэр энэ асуудалтайгаа зуралцаар байгаа л дуусах болов гэж бодож байна. Тэгээд би тэгсэн шүү дээ. 53 саяд defense өгүүлэгдэж байна. Түүнээс бол LeBron-ыг өгүүлэгдэхгүй байна гэдэг чинь энэ багхгүй. Хөөсрөл гэж хэлээд байгаа Legacy амжилт одоо байгаа үзүүлж байгаа амжилт бүсийнхэн 2 дугаар өрөнд бичиж байгаа амжилт цаашдаа тийм байхгүй л гэдгийг хэлсэн санаа юм. Миний хувьд бол тэгээд одоо энэ сард одоо энэ 4-5 дахь өдөр Торонто Raptors Boston хоёртой дараалал тоглоно. Тэрний араас Philly San Antonio тэгээд Phoenix Houston Detroit гэдэг нэг сайн багуудад тоглоно. Тэгэхээр энэ сард ер нь энэ байдлаараа хамгаалах юм бол угаасаа тийм олон хожихгүй болоо гэж бодож байна. Яг нь Utah, Clippers, Sacramento эднийг хожих л байх л та. Тэрнээс бусдын тэгж хожиж чадхааргүй хардаад байна. Тэгээ хоёрдугаар би бол одоо ингэж LeBron би буруу өгмөргүй байна. Яг бол LeBron 41 настай. Одоо энэ сар 41 нас үлээ хэд хийж байгаа байхгүй. Тэгтээ LeBron хэд хийц нөгөө нэг Steph-тэй адилхан LeBron цалингаа хасах боломж байсан гэхэд зүгээр тэрийг хасаагүй. Тэрэн дээр л буруудгүй юм бол одоо LeBron 41 настай хүнээс авах зүйлээ бүгдийг хийж байгаа байхгүй. Тэгээд хойшоо суух газараа хойшоо сууцаараа Austin Reeves бөмбөг өгөөд жавжин дээр очиж зогсдог болцсон. Энэ чинь LeBron-с гарч байгаа амар том золиос байхгүй. Тэнгүүд миний зүгээр хэлэх гээд байгаа юм хөөсрөл гэж хэлэх гээд байгаа юм. LeBron James, Luka Doncic, Austin Reeves 3 нэг багт тоглоод амжилт үзүүлэхээр 3 тоглох хамтдаа амжилт үзүүлэхээр 3 тоглож биш л гэж хэлэх гээд байгаа. Лукаг хамгаалдаггүй харж хамгаалдаг гэдгийг даалж жоохож ярьж исэн. Лекс тэрээд бүр өргөн утгаар нь харж ийн. Өнөөдрийн тоглолтод Лука айгүй болоуда харж хамгаалаад айгүй болон довтлогоонуудыг өрсөлдөгч багтаа бидгэсэн. Austin Reeves-ийг өрсөлдөгч багууд нь амлж гаргаж ирж байгаад хамгаалаад юу гэдэг хамгаалтын сул тал болгодог. Тийм байхад насаараа номер 1 байсан LeBron James-ийг бас хамгаалуулад ингээд хүнийг 41 төвнийг заваагаад яваад амжилт олно гэж юу бол тийм учраас л хөөсрөл гэж хэлсэн шүү. Цаашдын энэ үйлрлийн 12 дугаар сарын тоглолтуудаас бид их олон зүйлийг олж харж авах байх. Над руу нэг хүн
над руу нэг хүн бичээд бас инээтэй юм. Чи LeBron-ыг LeBron-ы 53 сая хамгаалт гэдэг юм. Тэртээ түрүү наад баг чинь оноогоор уралдах гэж байгаа баг. Хамгаалт ямар хамт юм тийм. Сагсан бөмбөг чи угаасаа л их оноо авсан. Тэр хүн зөв толгойлцсон юм шүү. Энэ багч угаасаа оноонд уралдах гэж барьсан гэхдээ угаас ялах гэж бариаг юм шүү. Гүг би тийм бодолтой хүмүүс би ингэж хэлмээр байгаа. Угаасаа сагсан бөмбөг чинь их оноо авч ажил хождог. Тэг угаасаа тоглоомныхын дөрвөн тим. Тэгээд их оноо авахын тулд юу гэдэг вэ гэхээр хамгаалдаг байхгүй. Өөрсдөө илүү хамгаалж яж өөрсдөө илүү олон товтох боломжийг гаргаж өгч тэгж хождог байхгүй. Тэгэхгүй энэ алдах юм бол би зөрүүлээд оноо авна гэдэг тийм логикоор тоглодог сагсан бөмбөг гэж байхгүй шүү дээ. Одоо бид нар заалан тоглож одоо юу гэдэг нэг оноо авчаад за нэг зогсооч хил гэж тоглодог шүү дээ. Өнөөдөр Phoenix Suns яагаад тийм залуучууд нөөсөндөө ихтгэлтэй шидчихсэн гэж. Яг бол өөртөө хамгаалцсан учраас буцаагаад очиж зогсоочих юм чинь яад энэ шидий гэдэг. Phoenix-ийн залуучууд угаасаа яг энэ дүүлэл тим сэтгүүгээр тоглоод байгаа байхгүй. Дэвн бүгд гараа авчлаа гэдэг нөхцөл байдал өөрчлөгдөхгүй байгаа. Хамгаалалт нь өөрчлөгдөхгүй. Тэр сэтгэл зүйн алгуулахгүй. Яг бол тэд нар хамгаалчаад байгаа учраас. Тэгэхээр яг тийм болохоор харин бид нар Lakers фэнүүд одоо delusional гэдэг тийм хийсвэр одоо харж болохгүй зүгээр. Энэ жил угаасаа ингэж өнгөрдөхөөр. Харин дараа жил ямар баг босох вэ гэдэг чинь л одоо шинэ орж ирж байгаа тэр scout одоо тэг front office яаж ажиллах вэ гэдгийг л бид нар харах болсон. Тэгээд энэ жил бол нэг хайхтар их юм болох үлээ гэдэг байхгүй болов гэж бодож байна. Гэтэ бууж өгөхөд бас арай эрт бодож солилцоо 8 юу болох нь юу их нь бас харж л бай тийм ээ тийм. Бууж өгөх энэ хараа сая би гэтэ Lakers нэг юм чинь championship or bust шүү. Нэг зүгээр Warriors шиг нэг үед авчлаа гэдэг амжилт бол байхгүй шүү. Тэгэхээр OKC-г хожих уу гэдэг дээр л ярих хэрэгтэй. OKC-г хожих хол харагдаж шүү. Lakers-ийн front office дотор энэ зүүн тийм хоёрдмол хуваагдал болсон гинэ. Free agent-д дээр нэг тал нь Brook Lopez-ыг авах гэж Brook Lopez манай баг тохирно гэдэг. Нөгөө тал нь DeAndre Ayton манай баг тохирно гэж юу яасан гинэ. Ингээд хоёр талууд айгүй их хилцүүлэг өрнжсэн гинэ. Тэгээд тэр хүмүүс одоо ямар нь Brook Lopez-ыг DeAndre Ayton-с илүү үнэлж исэн юм бол магадгүй тэр хүмүүс нь л халагдсан юм болов уу гэж бодож байна да. Game Point podcast-ийн дугаарыг хүрээд өндөрлж байна. Хамтран ажилласан ивент тэтгэгч Social Pay, Google Pay та бүхэн Social Pay-гийн ашиглан Google Pay-гийн төлөх боломжтой болсныг дуулахад татаа байна. За мөн уян мөчний шингэн доктор Joint Movement Колкозомын бидэнд хамт байлаа. LA Otosod San Francisco-с ял та бүхэн хамт байлаа. Эх 7 хоногийн зэгт иргэн уулзъя. Та бүхэн Game Point podcast-ыг Premier Sports-ыг сугаар лав гаргийн орой 21 цагаас сарн YouTube channel-аар лав гаргаас эхлэн хүлээн авч үзэх боломжтой шүү. Хамт байсан баярлалаа.